Сайн байцгаана уу? Гэртээ яваа хуудсны байна. Йог хийж сурцгаая хэмээх хөтөлбөрийн 22 дахь хоног маань өнөөдөр үргэлжилж байна. За өнөөдрийн маань хичээл болохоор нойр будлыг ангах йог гэсэн нэр сэдвтэй байгаа. За нойрны тухай өнгөрсөн 7 хоногийн амралтын өдрүүдээр бас яриж дурдаад өнгөрсөн тийм ээ. Тэгээд нойр бол ямар чухал вэ гэдэг талаар бүгдээрээ нэг сайхан эргээ санчсан байгаа. За тэгэхээр өнөөдрийн хичээл болохоор бүр яг нойрны бүр асуудалтай тий. Бүр яг ингээ унтаж чадахгүй, нойр гудалд ороод бүр тэр нь бүр яг одоо амьдралд нь бүр ингээ нөлөөлөд байгаа тэдгэр хүмүүст зориулж бэлтгэсэн байгаа. За ер нь бол нойрыг ангаах хамгийн шилдэг одоо юм бол ерөөсөө л тайвшрах, төвлөрөх одоо нөгөө хөдөлгөөн хийхтэй эдгээр зүйлүүд байдаг. А өөр бусад нөгөө ийм тариа ч юм уу те ийм уух гэдэг бол хамгийн одоо зовлонтой аргуудын нэг те тэр имийг ууснаар бид бүхэн ерөөсөө тухайн үедээ бидний нойрыг л хөргөх болохоос биш яг тэр сайхан гүн амралтанд тэр чанартай нойрыг бол авч чаддаг уу. Тэгээд одоо ийм уусныхаа дараа хар дарагч гэдэг юм уу те бүр ийм тарчлаантай байдалд өөрөө өөрийгөө бүр оруулж идэг. Тийм болохоор та бүхэн хэрвээ ийм уудаг болвол битгий юм уу гарэ тий. Имнээс гадна тий ийм уухгүйгээр зүгээр та жоохон анзаарад өөрөө өөрийнхөө тэр одоо өрөөнийхөө тэр байдлыг тий гоё өөрт тухтай болгооч ч гэдэг юм уу тий. Арай нэг тэр одоо өөрийнхөө тэр тойрон хүрээлж байгаа зүйлсүүдээ өөрт таатайгаар одоо байршуулад тий хэрэггүй зүйлсийг хаяад гих мэтчлэн арай өөр байдлаар илүү бүтээлч байдлаар тэр нойр гудалтайгээ тэмцээрэй гэж одоо уриалмаар байна. За бас нэг амархан арга юу гэдэг вэ гэхээр бид нар одоо нөгөө гэрлийн тухай мэдэн тийм ээ. Жишээлбэл одоо сүүлийн үед нөгөө цагаан гэрэл маш ихээр гарч ирсэн байгаа тийм. Ийм юу сүүн гэрэл лед гэрэл гэж ярьдаг тийм. Лед гэрэл бол хүнийг бол маш их тийм таагу байдал орж идэг. Лед гэрэл бол байгалийн гэрэл биш. Тийм болохоор тэр хүний одоо орой болоод тэр нойрны мелатонин тэр даавар ялгархад одоо бүрийн паник үүсгэждэг. Тэгээ тийм болохоор та бүхэн ядаж одоо өрөөний таны унтлагын өрөөний гэрэлч байдаг юм уу те таны ажлын өрөөний гэрэл тийм лед гэрэлтэй байх юм бол лед гэрэлээ шар гэрэлээр сольчих бол энэ бол маш хямд төсөр арга. А дээрэс нь та гоё одоо хүмүүс ингээд нэг тийм зур одоо инстаграм зураг дүүн дээр нэг тийм голлаа асаачаад ван гихтэд өгдөг штэ тий. Тэр бол одоо зарим хүмүүс бол одоо ингээд ямар шаардлага байгаа маягтай ч гэдэг юм тий. Тгийж хардаг бол тэрийг арай бүтээлч байдлаар нь хараад үзэх юм бол ван дотор ингээд лаа асаагаад хөвтгөр хүн аягүй сайхан тайвширдаг. Дээрээс нь тэр нөгөө нэг зүгээр одоо бааны өрөөнд чинь ялангуяа бааны өрөөнд бол маш их хэмжээний төрлөөд гэрлүүдийг хүмүүс тавьдаг тийм. Гэхдээ лед гэрлэн дор бааны дотор хөвтгөрөө хүн амрах тодорхой хэмжээгээр таны бие махбод амарч байгаа ч гэсэн тэр гэрэл бол таныг ингээд жоохон тавгүй байдалд оруулаад байдаг. Тэгэхээр та ядаж гэрлээ солиод ч юм уу гэрлээ одоо орой унтах цагтаа яг унтахаасаа өмнө сайхан давстаа бааранд ороод тэгээд тийм лаа ингээд нэг 2-3 лаа тойролж хасаагаад тэгээд ингээд тайвшраад та нэг эргцүүлээд те ингээд хөвтгөд бол тэр маш сайхан одоо унтахад тань бэлдэж өгнө. За хэрвээ танд ваан байхгүй те өөр одоо йогор те өнөөдөр бол би яг йогор одоо сайхан тэр өөрийнхөө тэр нойргуудын бүр ангаах бүр йог зааж өгнө. Тийм болохоор магадгүй та ваандаа хэвчээд одоо нойр чүрхрээд унтдаг бол бүр сайхан байна. Тэгээ унтаад өг. Хэрвээ ваанда хэвчээд одоо унтж чадахгүй байх юм бол өнөөдрийнхөө хичээлийг одоо тий гүйлгэж яагаад одоо энэ чинь юу нөгөө шторк явдаг штэ тий. Тэгээд яг хичээл эхлэх үеэс нь ингээд дагаа тасглаа хийчих болно. За гэх мэтчлэн та хэрвээ нойр гудалтай бол одоо яг энэ видеого тэр яг гүйлгэж яагаад нөгөө нэг хичээл эхлэх үеэс нь эхэлж одоо тавиад тэгээд дагаад хийгээд үзээрэй. Дахин дахин давтаад хийгээд үзэхээр танд одоо энэ бол одоо тэр эртний тэр хүмүүсийн одоо тэр нойр гудлыг ангааж исэн тэр байрлалуудыг оролцож өгсөн ангаах байрлалууд байдаг учраас танд одоо эмчилгээний үр дүн одоо өгөх тийм хичээл байгаа. Тийм болохоор
хэрвээ та нойр хөдлөлтэй байгаа бол өөр бусад нөгөө ажлуудаас хол тавьж агаад хоёрдугаарч тавьж агаад хамгийн түрүүнд тэр нойр хөдлөл гэдэг асуудлыг заавал одоо шийдэрээ тий нойр хөдлөлөөсөө ангижаад сайхан бүтэн нойртой хондог болоорой гэж хүсэж байна. За ингээд өнөөдрийнхөө хичээлд тавтай морил. Жохон өөрийнхөө батраасан дээр за эсвэл одоо унтж байгаа бол сайхан орон дээр ирээд хөвцөн ч болно. За хэрвээ таны ор хитрхи ийм бамбалцсан зөөлхөн ортой бол та газар дээрээ эсвэл хөвцөн дээрээ хийсэн зүгээр байх. За тэгээд дээшээгээ арч хвчээ хөвтөд өлөө нуглаад мөрийг сайхан суллаад нүдийг зөөлхөө хөнгөн анаад тэгээд хөмсгөндөө хөмсгөө сайхан ингээд суллаад дух, магнай, чих бүгдийг сайхан суллаад тайвшаад ирнэ. Аажмхан баруун гараа гитэн дээрээ зүүн гараа цээжин дээрээ авчираад тэгээд өмсгөлөө ажиглая. Юрдийн гүнзгий амсгал авч гаргаад за тэгээд аажмар та баруун гараа хөвлий дээрээ тавьсан байгаа тийм. Тэгээд хөвлийгээ мэдэрч агаад хөвлий рүү амьсгал оруулаад үзье. Айл болох таны зүүн гар буюу цээжин дээр тань ямар нэг амьсгал мэдрэгдэхгүйгээр яг хөвлий рүү амьсгал оруулаад. Амьсгал авахад баруун гар руу хөвлий маань бөмбөгөө сайхан томорч өгч байгаа тийм. Тэгээд маш гоё өтөктэйгээр амьсгалаад хөвлий рүүгээ хөвлийгээ шаар гэж төсөөлөөд амьсгалаад. Чиний хоч хэмээг сонсоод айлуулах аливаа зүйл дээр сатарахгүйгээр яг өөрийнхөө тэр хөвлийн амьсгалыг ажиглаад байгаарай. За одоо амьсгал авч гаргахдаа 5-ын тоонд амьсгал аваа, 5-ын тоонд гаргана. За амьсгал авлаа. 1 2 3 4 гарри 1 2 3 4 5 За хэрвээ таны амьсгал хүрхгүй байх юм бол одоо айл болох амьсгал дээрээ амьсгалыг илүү уужуу болгохын тулд өршөө хөвлий рүүгээ амьсгалаад үзье. Ирүүгээ баг зэрэг хоолоо руугаа оршуулж байгаа. Тэгээд сайхан амьсгалаа. Хоёр гараа хоёулын энэ хитэн дээрээ тавьж агаад одоо яг тэр хөвлийний доош байгаа амьсгал орж охор маш сайхан идэвхтэй амьсгалаад үгүй. Амьсгал авлаа, хөвлий бөмбөгөө аль болох 5-ын тоонд уртхан шиг 4-1 шиг уртхан шиг амьсгал авах хичээгээрээ. За тавшир. Өөрийнхөө хэмнэлээр за айл болох саяных шиг хөвлий рүү амьсгалаад байгаарэ. За бид нар ухамсартайгаар хөвлий рүү амьсгалаад ирэхээр аажмдаа бидний амьсгал хөвлий рүү яваад ирдэг. За баруун үлийг муулж байгаа. Тэгээ шагаагаар нь сайхан эргүүлээд өвдгөө өвлөгөө ойртуулаад өвдөгнийхөө доохон талаас бариад өгье. Аажмхан баруун талынхаа шагааг зүүн гойныхаа яг тэр аюутай хэсгээр нь гол болчонтой хэсгээр нь тавиад тэгэд хөлийнхөө улыг үлмийг гой өрлөгөө ээтгэлгээд за болмоор авах юм бол гарыг сунгаад гойны артлаас бариад авлаа. За хэрвээ таны гар хүрхгүй ах юм бол уяа ч юм уу те ойрхон байгаа эд зүйлсээрээ гойныхаа араар оруулж агаад тэгэд хамгийн гол нь мөрийг сайхан суллана. Уяанаас барихад мөр сул толгоо хөзөө сул байгаа шүү. За тэгээ баруун хөлийг баг зэрэг ташаагийн сайхан ээ гэдэг. Тэг өөрийнхөө ташааг ажиглаад нөгөө хөвлий рүү амьсгалсан хэвээрээ сайхан хөлийг өөрлөг ойртуулад. Яг зүү сүүлцэн байгаа юм шиг хөлний дотор оролцсон байгаа тийм. Тэгээ сайхан хөвлий рүү амьсгал авч гаргаад энэ чинь тай
айл бол хамсгал аваад гарахта өөрлөгөө ойртуулаад тэгээ тайшраад өглөө болглаа. Эсрэгтлийнхаа зүүн хөлийг шагаагийн баруун гоин дээр авчирч тавиад үлмийг сайхан эдлгээд тэгээд ашааг айлуулах нэгэд за өөртөө битий хүчтэй хандараа сайхан зөөлгөө хандаад тэгээд болмоор байвал гоёны араас бариад болмооргүй бол нөгөө уяага хэрэглэн тийм ээ. Тэгээд уяа ч юм бол нэг хэрэглэх зүйлээ сайхан гоёныхаа доогор нуруулж байгаа. Тэгээд хамгийн гол нь мөрийг сайхан суллаад толгойг зөөг сул. Хэрвээ та бүр сонголттой сайхан болмоор авах юм бол өвдөгний гаднаас бариад тэгээд өглөө татчих ус бол. Тэгээд хөвлөр рүү амсглаа. Хөвлийг сайхан бөмбөл гэж амсглаа. Тэрийг мартахгүй. Салаваад гаргая. Тандаа хөвлөр рүү амсгал орж байгаа. Хэрвээ таны хамар битүрээгүй сайхан хамар чинь нээлттэй бол аль бол хамраараа амсгал аваад хамраараа гаргаад ах хичээгээрээ. Тэгээд хүзүүгээ сайхан сунгаад. За тавшрыг хоёр хөлийг буулгаад та сайхан хоёр өвдөгөө хоёр тийш нь ташаага сайхан дэлгээд хоёр улаа нийлүүлчих болно. За ингээд хоёр гарыг сайхан дээш нь сунгаад итэм хэрвээ танд тааламжтай бол хоёр гарыг сайхан толгооныхоо хажууд тавиад амарч болно. Түмсэл аваад тэгээд зөөлх нөгөө уяанаасаа уяа байвал уяагаа аваад за хэрвээ таны гар хөлөнд хүрэхээр бол хөлнийхөө уулны гадна талаас бариад авъя. За гар хүрэхгүй бол уяагаараа барьж авах тийм ээ. Тэгээ сайхан тайвш. Одоо сайхан нөгөө өвдгийг суллаад, гоёыг суллаад тэгээд хөлнийхөө уулнаас татсан байгаа тийм ээ. Тэгэхээр ташаа сайхан сулраад өгч байгаа. Тэрийг мэдрээд за тэгээ нөгөө хилээр үгүй амсгалаад байна тийм ээ. Тавшвээ. Айж ухам дулгаад. За хэрвээ танд ойрхон дэр, том дэр байх юм бол тэрээ эсвэл хүнжил байх юм бол хүнжлөө сайхан давхарлаж агаад хөлнийхөө өгцгөнийхөө доор том давхарлж ивэд тгээ сайхан ташааг дэлгээд хөлний уулыг нийлүүлээ дээшээгээ хараад аврая. За тэгээд дахиад нөгөө хөвлөр рүү бас авсгална тий. Гарыг сайхан дэлгээд толгооныхаа хажууд нөгөө хүүхдүүд нэг дээш хараад унтдаг штэ тэр шиг тавиад тэгээд бас хөвчих болно. Энэ сайхан нүдэ амьтаа чигээрээ ташааг суллаад, хөлийг суллаад, хөвлөр үгээ сайхан амсгалаад. Хүзүүгээ сайхан сунгаад хэрвээ зарим үед ингэ хүзүүг хилжээгээд идэх тийм байх юм бол хүзүүгээ жоохон өндийлгэж байгаа. Тэгээд хүзүүг сайхан сунгаад тагцыг хэрвээ гартаа нэгөө байвал гараа биеийн дагуу тавьж болно. Ташаа нэрээ тавьж болно. Хаан тавихд ихтэй юм уу гэж нэг гараа тавиад. За нэг сайхан амсгалаад гарах чи хөвлөр үү. Амсгал гаргахад хөвлий дотгож байгаа ингээд хонхоогоод яваад дотгож байгаа тийм. Энэ сайхан амсгал авахд хөвлий маань бүгэвөө. Гараад тавш. За одоо айж ухаан хүнжил юугаа дээрээ хажуудалтаа тавьжгаад за тэгээд нурууныхаа доод хэсгийг сайхан мушгаад өгье бүгдээрээ. Нэг сайхан нурууны чилээ гардаг тийм ээ. Хоёр талдаа нэг талдаа сайхан хоёр дээрээ давхарлажгаад за тийчэнээ сайхан нөгөө хөлөө гуяа гэж давуулж тавьдаг штэ тий тэгж тавьжгаад тэгээд яг мушгсан талынхаа баруун хөлөө давуулж тавьсан бол зөө мөрлөг хараад тэгээ сайхан гоён дээрээ хөнгөн гарыг тавиад нурууг сайхан мушгаад мэдрэлүүдийг сайхан суллаад тайшруулаад тэгээ сайхан амсгалаад үнтэй амсгалаа мөртөж болно. За тэгээ зөөлхөн дэрээ эсвэл хүнчлөө нөгөө талд нь тавиад за тэгээ хоёр гойныхаа завсар ч юм уу авчуулаад барьж болно. За тэгээд жийсэн хөлийнхөө өлмийнөөс бариад авч болно. Эсвэл
жийсэн хөлөө сайхан тэр чигээр нь доош нь чийгээд өгч болно. Яаж мушгүй танд эвтээхэн байна, тэрийгэ ажиглаад тэгээд өөр тэвтээхнэр сайхан тэр нурууны доод хэсгийг өнгөө мушгаад өгье. Тэгээ сайхан амсгалаа. Нэг сайхан гүн тэгээ эхвэл эрүүгөө амсгал авч гараад тайвшри буцлаа. За одоо хоёр тэрөө том тэрвэвэл ташааныхаа хоёр талд эсвэл гой хүнжил байх юм бол хүнжлөө хоёр нөгөө гойныхаа ташааныхаа те гадна талаар нь ивж яагаад тэгээ ташааг дэлгээд хэвтий. За тэгээд юм ивцэн байгаа болохоор ташаа мөн нэг тийм гой тайвшраад дэлгэдэж өгч байгаа те. За ингээд ташаа дэлгэдэхээр маш сайхан тайвширдаг. Тэгэхээр баруун гараа хөвлий дээрээ тавьж агаад нөгөө хөвлий рүү амсгал маань хэр орж ийнэ ажиглаад үзье. Хөвлий рүүгээ бөмбөж л амсгалаа. Тэгээд амсгал гаргаж өгье. Тэгээд амсгаллаа. Гараад тавьши гарыг сул. За ингээд хорбон ч гэсэн сайхан бие. Амраагаа давлаа, хөдөлгөөд зөөлхөн хөдөлгөөд одоо гоё өндөж босч байгаад өөртөө тэхнэр завилд суугаад нэг сайхан массаж хий. Сайхан тайвширч завилд суугаад за тэгээд аль болох өөртөө тэхнэр суу гоё хүнжил гуцаа гоё өөртөө тэхнэр харуулж байгаа. Тэгээд ачаахан гарыг үрээд, алгыг үрээд, халууд өгтөл үрж байгаа. За тэгээ хоёр чамархан дээрээ те нүднийхээ хоёр талд нь сайхан тавиад алгаараа дарж байгаа. Тэгээд хоошин зөөлхөн явуул. Тэгээ сайхан толгоо гилээд боллоо. Хоёр гараараа сам шиг хоошин үсээ сайхан явуулаад. Үүр сайхан хөмсөг нүднээсээ дээш. Сайхан дахиад үрж байгаа. Тэгээ халууд өгтлгүүрээд одоо духан дээр. Тэгээ духнаасаа дээшгээ толгой сайхан илээд дахиад сайхан ажиллаа. Маш гоё халууд өгтлөн бас ажиллаж байгаа. Доороос нь эхлээд бүх нүрэндээ гоё гарынхаа халуун алгыг мэдрээд тэгээд хойш сайхан хитэнтэй нэг массажлаад самнаад өгөө. Гараараа хуруу нуудаараа сам шиг сайхан толгой массажлаад самнаад. За тэгээ хоёр чамархан дээрээ гараад тавьж агаад сайхан хоош нь бас дахиад самнаад массажлаад өгнө. За тэгээ сайхан чамархан дээрээ тойрог болгоод эргүүлээд толгоо массажлаад хоош нь явуулаад дандаа тэр урдлаас хоошоо чиглэлтэйгээр массаж хий тээ. За дайжимхан гарынхаа одоо хурууны та тэр хэсгээр нь толгойнхаа яг орой дээр нөгөө зулаа дээр нь сайхан үрээд үг. Тэгээд айчмхан дараад үг. Хүчтэй сайхан дараад үг. Хэрэг хүчин бай тэрийг мэдрээд. Дахиад нөгөө гараа буулгаж агаад эцэг гараараа сайхан үрж агаад тэгээд яг тэр зулаа орчим дээрээ дараад үзье. Орой орчим дээрээ толгойнхоо орой. Тэг чи ингээд чанга дарахаар хэрэг хүчтэй байна тэрийг ажиглаад. Гарыг булгаад за дайжмхан хөлөө сайхан массажлж өгнө. Завилд суусан бол хөлийнхөө үлийг дээш нь харуулж агаад хоёр га ирмгийн те гадны ирмэг дотор нь ирмэг за тэгээд улаа сайхан ингэдэг үрээд үг. Тэгээд сайхан эрхийн хуруугаараа массажлаад өөрөө өөртөө ингэдэг хүрлцгээр хүнд хүрлцэх тэр хэрэгцээ байж идэг. Тэгэхээр өөрөө өөртөө сайхан массаж хийгээд яг тэр ирмэг уул хавцанаас сайхан халууд өгтлөн үрээд өгөхөр сайхан маш сайхан тайвширч өгч байгаа. Уулын дээр бүх цэвүүд байж байгаа. Тэгээд мэдрэлийн цэвүүд зэмлэгдэж ирдэг. Тэгэхээр тэрийг сайхан үрээд эсрэг талынхаа хөлөнд одоо хий. Эсрэг талынхаа тавханы гадны ирмэг, дотны ирмэг өдрчөн зогсоод явсан тэр
ачаалцсан байгаа бүх жижиг жижиг мэдрэлүүдийг сайхан амраагаад өг. Хүрээд тайвшруулаад. За тайвшрив. Зөөлхөн болгаад. Сайхан тайвширц суугаад, мөрийг суллаад. За тэгээд нэг сайхан амсгал авч гаргаад. За ингээд өнөөдөр маань хичээл гээл өндөрлж байна. Ийм сайхан өнгөрсөн хугацаанд таны бие хэрхэн амарч байгааг ажиглаад тайвш. За та бүхэн сайхан амраарай. Өнөөдрийнхөө хичээлэнд баттай хамт байсан баярлалаа. Намасте.